Яагаад чи биднийг нэг тэгж хайрсны эцэс таарцныг, нэгэндээ юу л сэтгэлийн урсгал яагаад гэв гээд борцныг, нэгэндээ бүхнээ зориулсан байтал яагаад тийм төгсгөл ноцныг, өчигдөр шөнөжин бодлоо бид нэгэндээ хэн болсныг, хамт байхад тэргүй байсан шалтгаан, хамт байхад түрээсийн байран шийдлээ, удахгүй ам бүр тэмхтэй битгий гэдэг байсныг мартаж битгий, өнгөрсөн бүхнийг бод битгий гэстэй бичиж байгаа юм бадгийг, сэтгэлийг би сүвэн өөрийгөө задгийг хүсэж байна мартахыг Би таны цаадахыг. Надад чухал байгаагүй үхтэл цай зүгээр чам гараас чи харах дуртай, хамт байхыг хүсэхгүй би заримдаа анхных шиг уулзсаар ярих дуртай, чи мэдэж байгаа миний хүсэл амьдрах байсан шавтай тухтай долтууртай, гэхдээ би чадсан нэг нь ойлгохгүй байж чадахыг чадвартай, чи бид хоёр цаг хугацаа биш үнэнийг дуусан, үнэнийг дуусан, үнэнээс зугтаа та холдохгүй болоод дуусан, хомор минь хоёулаа суусан, тийм ээ чиний зүйн байсан гэсэн, тэгээд илүү өглөө төсөөр хоёр газар. Бид нарт төстэй нэг ч зүйл байгаагүй хэрнээ, ганц нэг хэсгээ олж байгаа мэт тайвширч билээ. Яалтай ч билээ тэр уг нь хайртай нүнэ. Чамаар дүүрсэн хорвоогийн би хаана очиж чараа гэх юм бэ? Хамт байхад түрээсийн байран шилдэхээ удахгүй ам бүр нэмэгтэй битгий гэдэг байсныг мартаагүй битгий, өнгөрсөн бүхнийг бод битгий гэсэндээ бичиж байгаа юм минь бадгийг, сэтгэлийг би сүвэн өөрийгөө задгийг хүсэж байна мартахыг. Гурван чамайг санасан, дөрвийг мартахыг хүсэн, тав хүчит нүүр зайсан чамгүй өдрүүд аргагүй байсан. Тийм ээ би өөр хүн хайсан, тийм ээ тэд хөөрхөн байсан, чамтай адил залуу нэг найсан, өдөр хоног өөрийн хайр чиг найсан. Би бодгийн нүдний чинь цаа, тунгалаг нуур байсан байх, түүнийг чинь би ширгээхэд чи борооны үл хайсан байх. Бид хамтдаа гоё байсан даа тийм, гоё байсан даа, дундаа ганцхан зүрхтэй мөртлөө танхим хоёр байсан юм даа. Гэвч хайртай чамдаа утсаар ярихгүй таслаач, угсаа таарахгүй байлаач, устаа дурсаад байлаач, уучлаж чадахгүй байлаач, урдаас алгаач, учрал ёсгүй тавилаач. Би хайртай чамдаа. Бид нар төстэй нэг ч зүйл байгаагүй.